За тэгээд ер нь уур зааргүй амьдртай бол хичнээн сайхан. Би ихтэй ойлгож байгаа шүү. Танаас өөрөөс чинь шалтгааллахгүй уурлах шалтгаануудын энэ Улаанбаатарт бол бүр зөндөө байгаа. Түгжрэл замын хөдөлгөөн хүмүүсийн хандлага ажлынхын батрын мөнгө усын мөнгө ярьдаг устөрч энэ төргээ зөндөө. Ойлгож байна, ойлгож байна. Угаасаа энэ уурлах шалтгаануудыг дурдаад явбал хэзээ ч дуусахгүй. Гэхдээ бүх зүйлд бухимдах нь шаал утгагүй гэдгийг хүн болго мэдж байгаа юм. Энэ уур уцаар гэдэг сэтгэлийн гохноос болоод гэр бүл, найз нөхөд, ажлынхан, хайртай дотны хүмүүсээ гомдоож хизээч буцалгүй сэвтэй харилцаанд хүн бүх орж үзчихсэн байх. Хэрэв би тэр үед л уурлаагүй бол, тэр үед л уурнаасаа болоод тийм ухаа хилээгүй бол гэд бид нар бүгд тэрэ харамсдаг. Би бол хүн болгоныг айллах, бага уцаарлаж, бага стресстэж амьдраасаа гэж хүсдэг. Иймээс өнөөдөр энэ уур бухимдлын менежмент буюу anger management гэдэг сэдвээр ярих гэж бодлоо. Эхлээд энэ удаагийн контентыг бэлтгэхэд тусалцаа үзүүлсэн Очрун RoMZ-д маш их баярлалаа. Очрун RoMZ банк бус санхүүгийн байгууллага маань салбартаа 15 жилийн туршлагатай итгэл дасан санхүүгийн байгууллага байгаа. За утгагүй наадам болох гэд хөдөө гадаа аюулгүй тухтай явж чадах автомашин авах гэж судалж байгаа хүмүүсэндээ байгаа. Тэгвэл Очрун RoMZ-ийнх маань автомашин лизингийн зээлийн урамшуулалт айнаа зарласан байгаа шүү. Урьдчилан 20%-тай, 48 сарын хугацаатай, 2.8% хүүтэй ийм боломжийн зээлийг таах боломжтой байгаа. Мөн тусгайн өсөлөөр орлого зодлохгүй, орон нутаг харгалзахгүй авах боломжтой. Хүлээхгүйгээр хүлээл, санхүүжилтэнийг саатуулахгүй. Утас 7575-1818. Холбогдох дэлгэмгүй мэдээллийг тайлбарт хэсэгт үлдээсэн байгаа шүү. За ингээд хурцлуулъя. За эхлээд энэ уур гэдэг сэтгэлгүйдлийн талаар ярилцъя. Бид бүгдээрээ ингэж ярьдаг. Тэр ингээд миний уурыг хөргсөн болохоор, тэр намайг ойлгоогүй болохоор, тэр алдаа гаргасан болохоор, тэр тэгж хэлсэн, тийм үйлдэл гаргасан болохоор би уурсан. Энэ бол маш том алдаа. Сэтгэлгүйдлийг гэдэг, за ялангуяа уур уцаар гэдэг сэтгэлгүйдлийг хүн өөрийн дотоо бий болгодог. Өөрөөр хэлбэл хүн өөрөө удиртан бүрэн хянах боломжтой гэсэн үг. Уур хилэн гэдэг хин нэгэн танд аваачаад юусэн өгсөн зүйл бол биш. Та өөрөө сэтгэл дотроо бүтээж үүсэж байгаа зүйл. Энэ талаар ойлгох хүмүүсээс зөндөө байгаа ах. Гэхдээ би мэдээж уурлаа гэж бодоод уурлаагүй шүү дээ. Нэг л мэдсэн чинь уурлцсан байсан. Гэхдээ тэр бол та жижиг сажиг өмнөд уураа хүрэхээр автоматар реакц үзүүлдэг болсон гэсэн үг. Энэ тахны механизмыг ойлгоод сайжруулж чадвал хин буугаач энэхүү уурыг контролдож чадна. Тэгэхээр нэгт уур бүхэндэл яаж төрдөг вэ? Үндсэндээ хоёр том шалтгаантай. Эхнийх нь ийм байх хэвээр, тийм байх хэвээр гэсэн үзэл бодол. Өөрөөр хэлбэл өөрийгөө олон бусдыг өөр гэдгийг ойлгохгүй. Магадгүй ойлгохыг хүсдэггүй энэ үзэл бодол. Жишээ нь би ингэж юм хийсэн байхад надад хариу бичихгүй стори хийгээд байна. Тэжээсээ шууд бичих хэвээр зүгтэй. Ийм ч нэг ойлгохгүй. Хэрэв би байсан бол зүгээр л нэгэд энийх байхад ингэж сүртэй реакцлах хэвээр зүгтэй. Хүн хүлээлх байсан бол анхнаасаа хоцрон гэдэг хэлэх хэвээр зүгтэй. Би ингэж эсгэл гаргаж байхад чи бас сэтгэл гарах хэвээр зүгтэй. Чи хүний санаа зовоомор гэвэл алан болохгүй хаана юу хийж байгаагаа хэлэх хэвээр зүгтэй. Гэх жишээ нь ийм байх хэвээр хүн болгонд хийдэг энэ чинь энгийн зүйл би тэгдэг юм чинь чи ч бас тэлэх хэвээр. За энэ үзэл бодлоо бол хайх хэрэгтэй. Хүн болгоо өөр хийдэг бид хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Тийм байх хэвээр гэдэг бол зөвхөн таны бодол. Таны идэл үнэмшил, таны зам чанар, таны үзэл бодол, таны хүмүүжил, таны үг үйлдэл заавал бусдад адилхан байна гэсэн үг бол биш. Альсэл таны таньж мэдэрч нөхөлж найзлсан хин нэгэн одоо таны харьцаж байгаа үнтэй заавал адилхан байх албал байхгүй. Тэр байсан бол тэгж хэлж байх байсан юм. Тэр байсан бол линк байсан юм. Гэдэг үзэл бодол бол маш буруу. Тэглэж угаасаа төгсөн гэж байдгүй. Бүгдээрээ л өөрөө өөрснийг гэсэн онцлогтой болохоор нэгний сул гэж бодож байгаа тал, бусдын тавуу гэж бодож байгаа талтай харьцуулах нь өөрөө угаасаа айгүй утгагүй хэрэг. Бид амаараа хүн болон өөр гэж их амархан хилдэгчсэн. Яг үндэ энийг боддоор нь ойлгоод хэрэгжүүлдэг хүмүүс бол маш ховор байдаг. Би өөрөө тийм лаг зөв үзэл бодолтой болохоор энийг хэлж байгаа юм бол биш шүү. Зөндөл сүрэг эмоц буруу үзэл бодол орж ирдэг. Тэр тусаа тэрийг мэдээд өөрөө ийм байхыг хичээж байгаа нэг. Тийм болохоор өөртөө бас давтан хэлэнгээ та бүхэнтэй уншиж мэдж мэдэрсэн зүйлсээ хуваалцах гэж байгаа гэдгийг та бүхэн ойлгоорой. Бас үүнээр нэмээд хэлэхэд өөрийгөө удирдах чадхаас биш бусдыг удирдах чадахгүй гэдгийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Та бусдад сэтгэл гаргах хэсэг нь таны өөрийн дур боловч бусад хүн танд сэтгэл гаргах хэсэг нь угаасаа таны дур биш. Хүн хүндээ тодорхой хэмжээнд нөлөөлж чаддагцсан эргээгээ тухайн хүн ямар үйлдэл гарах вэ гэдэг нь тэр эцсийн шийдлийг та хэзээж удирдах чадахгүй. Энэ удирдах чадахгүй зүйлээ удирдах гэснээс болоод л уурлаад л зарим нэг нь бүр хэрэг сэтрээд гар өрдөг. Тийм болохоор бусдыг өөрчлөх биш, өөрийгөө л өөрчлөхийг хичээх хэрэгтэй. За хоёр дахь шалтгаан бол хүн уур уцаараар өөрийгөө болон өөрийн чухал үнцнээ хамгаалдаг байгаа. За жишээ нь би өнгөрсөнд хамгийн их уурлаж байсан тохиолдлоос санангуут нь магадгүй хин нэг миний гэр бүлийг гутаанд оромжлсон үед гэдэг ч юм уу. Аль эсвэл ямар ч монгол хүн хин нэг Монголыг гутаах үйлдэл гаргах юм бол бүр амар их уурлалтай. Эсвэл хамгийн түгээмэл жишээ бол өөрийнхөө нэр төр талдах зүйлд хүн аягүй хууралдаг. Өөрийн ажил, карьер, үн үзэмж, сонирхол дүр юу байдгийг те. Уурснаар хүн өөрийгөө хамгаалах гэдэг байгаа байхгүй юу? Энд таныг ойлгосоо гэж хүсэж байгаа хамгийн чухал зүйл нь уур уцаар гэдэг бол хизээч шууд
хамгийн ихэнд гардаггүй. Өөрөөр хэлбэл уур уцаар бол хамгийн ихэнд гардаг сэтгэл хөдлөл биш гэсэн үг. Үргэлж хоёр дахь сэтгэл хөдлөл байдаг. Юу гэсэн үг гэвэл хүн уурлахаас өмнө гомдол, цочирдол гих зэрэг өөр сөрөг сэтгэл хөдлөл эхлээд гардаг. Жишээ нь хин нэг миний гэр бүлийн тухай муугаар хэлээ гэж бодъё. Ямар муухай юм бэ? Ийм хилдэг ямар хондмор юм бэ? Түүлээрээс уурлаа. Нэртэ ороод ирсэн чинь хүүхэд гэрийг нь ингээ бүр самарсан байлаа гэж бодъё. Та тэнгүүт нь цэвц зэрхэн байсан гэр бүр ингээл муухай самарулчих гэж. Гэт эхлээд цочиж байгаа юм. Тэгээд дараа нь уурлна. Одоо энэ anger management-ийн хамгийн чухал хэсэг нь энэ хүү ихний сэтгэл хөдлөлөө барьж үлдээх хэрэгтэй. Найз хүн, найз залуу чинь айгүй онцгой хандлага гаргалаа. Энэ үед та битгий уурл. Битгий ингээд өөдөөс нь хэрэлдэх гэдэг. Эргээд санах хэвээр. Би яагаад ингээд уурлах гэж байгаа юм бэ? Өвөө нэрээ би чинь гомцсон байсан юм байна шүү дээ. Би чинь энэ гомцсон өөрийгөө хамгаалах гээд сул дорой биш байлах гээд хүчрэхэг харагдуулах гээд уурлах гэж байсан юм байна шүү дээ гэж бодож сурах хэрэгтэй. Сурах хэрэгтэй гэж байгаа шүү. Хинт шууд энийг ойлгоод шууд тухай бүртээ ингэж хэрэгжүүлээд бүр ингэж мастер болчихгүй угаасаа. Тэгээд уурлах биш бид нарт ярилцсан сурах хэрэгтэй. Хараа. Чиний энэ андлах чинь намайг гонгилууллаа. Ийм юм учраас надад ингэж санагдлаа. Тэгээд тайван уучлалтгаанаа хэлээд ярилцах хэрэгтэй. Яг магадгүй нөгөөг нь ойлгохгүй за сүртэй шүү дээ. Юм сүртэй юм. Гошигноо. Эсвэл зөрүүлээд уурлах гэж үзчихсэн магадгүй. Түл тэгээд тэр хүн ч бас сэтгэлдөө удирдах сураггүй л нэг юм гэсэн үг. Тийм бол яг магадгүй энэ бичлэгийг үзүүлчихгүй юу. Ямар ч гэсэн таныг ойлгоосай гэж хүсэж байгаа хамгийн гол зүйл бол энэ өөрийн сэтгэл хөдлөлөө зөвөр ойлгож чадвал хүн яг түрүүнийг шиг уурлах оронд тайлбарладаг болдог. Тэгж чадвал ойлгомжтой. Бүх харилцаа, харилцаа ойлголт дээр явагдана. Яагаад уурсан ч юм бүү мэд дуугаа ураачдаг хүмүүс байдаг шүү дээ. Би ойлгож байна. Угаасаа ярилцмаар санагддаг байхгүй юу? Гэтэ хоорондоо зөв ярилцаж чадахгүй хүн хоорондын харилцаа гэдэг бол хизээч сайжирдаггүй. Харцаараа ойлголцсон нэгтер бол биш ээ. Хүн хэлээрээ мал хөлөөрөө шүү дээ. Тэгэхгүй бол дахиад л уурлаад дахиад л өөрийгөө хохироож байгаа байхгүй юу? Тэний хүн биш л юм бол нэг удаа айтайхан тайлбарлаад ойлгочихно шүү дээ. Тэгэд хамгийн харамсалтай нь энэ уур уцарын хим хэмжээ гэдэг бол ойрхон байх тусмаа илүү хүчтэй болчихдог. Нэг сайн танихгүй хүнд бол бид нар хэр бараг уурладаггүй шүү дээ. Замаа хараач яа гэвэл 5 минут болоод тэгээд шууд мартчихдаг. Жишээл ихнэр нөхөр, гэр бүл, найз хүн, найз залуу, ам нөхөд, ойрын хүмүүстэй бол бид нар аюу муухай цангаар багдаг. Яагаад юм бэ гэвэл ингэж уурлаа гэд тэд нар алга болохгүй л айлгүй дээ гэд эргэлцдэг байхгүй юу? Эсвэл уурлангаа дотроо өөрөө ч анзаарлгүй тэгэж найддаг. Гэхдээ амьдрал дээр яг тийм гэж үү? Байн байн аюух уурлаад л ойлгомжтой цан гаргаад л байвал хинч танай дэргэд байхгүй гэсэн хүсэхгүй. Тэгэхээр энэ anger management хичнээн чухал болохыг та хангалттай их ойлгосон байх гэж найдаж байна. Яг нь anger management-ийн талаар зөндөө жижиг сажиг зөвлөгөөнүүд бол байдаг. Жишээ нь уурлахсан үедээ гүнзгий амьсгаа ав. Бусдад хит их найдал төрүүлэх байл гэдэг ч юм уу. Уурсан үед л бодоод байлгүй үүр зэл орондоо бодоод өөрийгөө сатаарвал төсөөлөж уруулж бодох байл. Халуун цай уу энэ төр гэдэл. Гэтэ миний бодлоор хамгийн гол нь хүн өөрөө уурлахаас өмнө уурлах гэж байгаагаа таниад төрөө хийсэн шиг уур гэдэг сэтгэл хөдлөлөө гаргаж ирэхээс өмнө анхдагч сэтгэл хөдлөлөө хадгалж нөгөө хүндээ тайлбарлаж хамтаа ярилцах нь хамгийн чухал байх гэж бодож байна. Тэгээд энийг л өнөөдөр хуваалцахыг хүслээ. Ингээд айллахгүй 50 амьдарцгаая. Дуустал нь утсна баярлаа. Таалагдсан бол Instagram-аа дагараа. Дахгүй байлаа гэд би нэх уурлахгүй. Бабай.